Сайн байна уу үзэгчтэй. За айлын хоол хамтны нэвтрүүлэг энэ удаагийн дугаар үзэж та бүхэндээ хүрч байна. Тэр энэ удаагийн дугаарынхаа зочноор бид та бүхэндээ нэг сонин ирхэн бас гайхалтай авьяаслаг уран бүтээлч хүмүүс танилцуулж байгаа. Тэр жүжигчин найрлагч Бат Үлзий ахтайгаа олсож байна. Өдрийн мэндүргье. За өдрийн мэндүргье. Тэгэхээр өнөөдөр айлын хоол хамтны нэвтрүүлгээ тантай бас зоог барихаар болсон байгаа. Тэгээ урлагийн маань бас хүлээн авч ийм сайхан хоол бэлдэж байгаад баярлалаа. За. За одоо хоёулаа ингэж хоолоо хийнгээ яриад тэгээ. Надад бас хийж туслаж барих юм байвал хэлээрэй. Хоёулаа хамтрал хий дэ. Тэхөө. Тэгээд энэ сайхан хаан махыг шарж хоёулаа идэ тэхөө. За тэгээ. Тэгээ янз янз гоё. За би чадах чинийг л туслая. За гар хамаагүй сайхан гал дээр хоёулаа хийн. Эр хүний жаргал эзгүй хөр гэдэг шиг тэгээд л. Явандаа. Явъя. Энэ сонгын найрлагч гэлцсэн дээр тий. За тэгэхээр таны хувьд сая машинууд төслийнхөө хүрээнд байдаг бог гэдэг гайхалтай сайхан уран бүтээлийг бас дуусгаад нээлттэй хийгээд үзэж болондоо бас уран бүтээлээ хүргээд эхэлчихсэн байна. За тэгсэ. За кино хийх сэтэл санаа гэж ярьдаг шүү дээ тийм ээ. Машинууд төсөл юу н хизэнээс эхэлвэ. Яг энэ зохиолоо хаанаас авахар яаж ярьж эхэлв? За энэ машинууд бол 2015 онд эхэлсэн. За. Машинууд киноны зохиолыг бол эхлээд над дээр ирэхдээ олонд бүү хүрэг гэдэг нэртэй зохиолч кино найруулагч Төмөр Очир гэж залуу байдаг. Тэрний зохиол юм байна. Олонд бүү хүрэг гэдэг нэртэй зохиол байсан. Тэгээ зохиолыг үнсэн чинь 1960 оны үеийн дархны барилгын цэргийн анги дээр болсон үйл явдлаар хийсэн зохиол байсан. Би өөрөө цэргийн аль паасан хүн учраас тэр сэдв надад сонир санагдсан л да. Сонирхолтой. Тэгээд зохиолыг за энэ ямар ч байсан кино болох зохиол болжээ гэж зохиолчтойгоо ярьж хөрч тэгээд зохиолын кино болох эрхийг авсан. Тэгээд 2015 онд машинууц гэж энэ кино бүтсэн юм аа. Тэгээ энэ кино хийсний дараа үзэгчдээс их сэтгэл ирсэн л дээ. Санал юм ирээд энэ киноны 2 дугаар анги гэж би юу гэж. Тэгээ энэ кино ингээд энэгээрээ л дуусах юм чинь 2 дугаар анги гэж юу аах вэ? Тэгээд ер нь тэр фантастикийн залуучууд хүүн тэртэйгээ яриад ийм юу их ирж байна гэд. Саналууд. Тий. Тэгээ би тэгэд ярилцаад ерөөсөө энэний ийм төсөл хэрэгжих хэрэгтэй юм байна. Өнгөрсөн үеийн бас нэг нууцлагдсан, мартагдсан үнэн худал мэддэхгүй гэсэн тийм сэдвүүд их байдаг шүү дээ өнгөрсөн үеийн тийм ээ. Тэгээ тэрнээс дам ярианууд одоо манай ам дамжсан ярианууд. Олонны юу дамжсан ярианууд байдаг. Тэгээ ийм сэдвүүдээс аваад нэг цаашаа үргэлжилж болох юм гэж. За энэ маань юу болж байна? За ярианд одоо жоохон сүлж гэнэ. Энэ дээр гал жоох ихж байгаа учраас одоо энэ гинэ. Тэгээд ер нь төсөл хэрэгжүүлэх юм байна гэдэг. Түлж байгаа. Тий. Ер нь яг энэ Батлан мал салбарт яг энэ машинууц төслийн хүрээнд ирж саяны жишээлбэл Байту богдын тулаан өмнө хийгдсэн машинууц гэдэг энэ хоёр дэвчгийн холбоотой ерөнхийдөө энэ хоёртой ойролцоо олон сонин түүхүүд олон байгаа юу? Тийш дээ Монголын түүх ер нь ариун баялаг байдаг шүү дээ. Ганц энэ цэргийн сэдвч биш. Олон өөр тусгаар тогтнолын тухай, эх орончдын тухай олон сайхан нууцлаг материалууд их байдаг. Олон төрөөгүй. Тэгээ эндээс бид нэр цаашдаа одоо байтаг багт машинууц 2 байтаг багт гэсэн бол машинууц 3 гээд өөр одоо сэдвүүд бол зөндөө байгаа. Тэгээ ингээ цаашаа үргэлжлэн 3, 4, 5 гээд одоо явна шүү дээ тий. Ийм л зорилготой бид нэр төсөл маягаар хэрэгжүүлж байгаа машинууцыг. Байтаг богд чинь өөрөө яг түүхэн. За тэгээд киног бол зарим үзэгчид маань үзсэн баг. Зарим үзэгчид маань бол үзэж харах амжааг багтыг үзээрэй. Тэ? Кинон дээр бол нэлээд уран сайхны дүрүүд нэлээд их харагдаж ирсэн. Тэгээд яг энэ зохиолын зөвлөх кинон дээр яг мэрэгжлийн хүмүүс яг ямар талаас нь яг түүхэн талаас нь ажилласан хүмүүс байт юм байна. Энэ мөө гişүү. Зохиолын юугаар бид нар бас түүхч авсаа зөвлөхөөр. Манай юуны ди торнда доктор
даваад орж гэж залуу байгаа. За. Энэ залуу бол баруун хэлхэгцгарын тулгарлалтын сэдвээр докторийн зэрэг хамгаалсан. За. Тэр баруун хэлхэгцгарын тулгарлалт бол 1940-од оноос 48, 49 он хүртэл болсон шүү дээ. Тэгээ энэ сэдвээр докторийн зэрэг хамгаалсан залуу манай киноны ерөнхий зөвлөхөр ажилласан. Тий. Докторийн зэрэг хамгаалсан тэр диссертацийг би бас уншиж судлаж бас олон түүхийн баримтуудаас уншиж судлаа. Төрхий үнэтэй байна да. Гадны унтраач тэгээд хол яриандаа л халаад ах шиг байна. Утаандаа болчих шүү дээ тий. Тийм учраас цэргийн зөвлөх бол энэ дээр түүхийн зөвлөх авсан. Тэрний хажуугаар би өөрөө бас уншиж судалсан юм их бий л дээ энэ дээр байлгуудын тухай. Тийм байлгууд чинь бол зөвхөн байтгаар энэ бидний хийсэн тулгарлалтаар тогтохгүй. Олон үйл явдал тэр үед болж исэн. 1940-од оноос эхлээл 48, 9 он хүртэл. Энэ бол зөвхөн байтгийн бүдүүн харгаатын зүгээр л нэг өдөр болсон үйл явдал шүү дээ. Нэг тий болсон. Тий. Тэгэхээр зэрэг тухайн үед бол улс төрийн байдал маш игцэгтэй баруун хэлхэгцгаар Шинжаан угарт бол хятадын тэр баруун хэлхэгцгаарт маш игцэгтэй байсан. Монголын хэл хязгаарч гисэн хүртэл маш их төгшүүртэй олон үйл явдал давхцж байсан тэнд олон улсын ашиг сонирхол тэнд их байсан. Ер нь бол ганц Монгол одоо гоминданы одоо кинонд бол гоминдан гэж гаргаж байна шүү дээ. Хятадын асуудал яриад авах шиг. Тийм байсан. Тэгээд бид нар зөвхөн юуг нь л авсан л да. Байтгуудын бүдүү харгаатын тулгарлалтын тухай л авсан. Тэр үед бол одоо Испани дээрэмчд гэдэл манай хэл хязгаарыг зүгээр байлгахгүй ингээл дээрэм тонуул хийжсэн тийм үе байсан. Бидний цаг үе бол яг бүдүү харгаатын тулгарлалт. Тийм. Тэр бүдүүн харгаатын тулгарлалт гэдэг дээр бас нэг юм яг кино гарснаас хойш бас олон нийтийн сүлжээгээр явсан л да. Кино өөрөө бас нэг түүхийн зарим нэг зүйл дээр бол нэлээд гуйлсан алдаатай байна. Яг ийм бол болоогүй. Ердөө тэр байтаг богд дээр Монгол Улсын баатар цолыг хүртсэн эрэлхээр тулсан 3 хилчний нэрийг л ашигласан байна гэсэн. Ийм шүүмжил явж илээ. Яг түүхэн талаас нэг тийм их гуйлсан зүйл байгаад байна өндөр. Одоо мэдгүй тэр заримдаа ч одоо тэгдэг штэ манайхан ингээд нэг юм хийх дээр зэрэг хажуугаас их мэдгснэр их гарч ирдэ штэ. Тийм байгаагүй ерөөсөө. Ийм байг. Тий. Тийм хүмүүс их байдаг. Тэгээд тэр хүмүүс тэгээ юм хийгээд гараад ирэхдээ ингээд шавлцаад ингээд дуугараад байдаг. Өөртөө энийгээ тэгээд урд нь ярьжлах хэвээр л да. Тийм санаа зовж ирсэн юм бол ер нь бол ийм байж штэ. Тэрнийгээ бол тэд нар өөртөө энэ олон түмэн энэ залуучуудад өнөөдрийн залуучууд бичиж одоо яасан судалсан юу гэдэг тэрүүгээрээ ном зохиолуулга гаргаад ч юм уу тэгж явах хэрэгтэй шүү дээ. Тэгээ намжин байж яснаа хүн юм хийгээд ирэх тэр зэрэг ингээд хөдөлгөөнд ороод тийм ч явах хэрэгтэй, юм ч явах хэрэгтэй. Ам нь хил ам нь хурцтаад ерөөсөө ийм байх хэрэгтэй, тийм байх хэрэгтэй гэд өөлж яагаад ерөөсөө болдгоо шүү дээ. Монголчуудын нэг тийм зам байдаг шүү дээ. Тий. Тийм байдаг. Тийм байлгүй яах вэ? Тэр зэрэг бид нар тоохгүй. Тий. Хойлоо та ингээ хоолндоо жоохон анхаарал хандуулж байгаа шүү дээ. Та шар би таныг бэлдээд үгүй. Тэгэхгүй бол хоёулын хоолны жоохон түлэгдэх маягтай л яваад ах шүү. Тийм. За. Киноны уран бүтээлч рүүгээ яриад хөө. Ер нь кинонд зураг авалтыг хэдэн сарын хооронд хийв хичнээн баг бүрэлдэхүүн ажиллаа энэ дээр. Энэ 2017 оны 4 сараас эхэлсэн дээ. За. Баг 4 сараас эхэлсэн. Зураг авалтын ажил уу? Үгүй бэлтгэл ажил. За. Тэр бол бүр баруун хэлхэгцгаар би ерөнхий зураачтайгаа хамт баруун хэлхэгцгаар руу явж очиж газар орон нутгаа үзсэн. Энэ кинонд биднийг дэмжиж ажилласан байгуул хил хамгаалах ерөнхий газар. Хил хамгаалах ерөнхий газрын командлагч сэргэлэн генералтай би орж уулзж ирсэн. Ийм кино хийнэ. Ийм санаатай байна гэж. Энэ дээр харин сэргэлэн генерал бол маш сайхан наашлагаар хүлээж авч бидэртэй хамтарч ажиллах
Бидрийг дэмжсэн. За. Тэгсэн Хилчдийн автраг авыг бас мөнгөлөх гэж бас хойч үед бас ийм болж исэн шүү гэд. Энэ жил чинь тэгээд бүдүүн харгаатын юу болсон? 70 жил баруун хил хязгаарын тулгарлалтын 70 жилийн Бас давхцаж байгаа. Давхцаж байгаа юм байлээ. За. Энд ч бидэрт бас их сайхан санагдсан. Бид нар бол ой мойг бол бас тооцоолоогүй байсан. Тэгсэн харин командлагч бол энэ жил одоо бид нар 17 онд ярьсан юм чинь. Тэгэхэд дараа жил энэ байтгийн 70 жилийн ой болно шүү дээ. Тэгээ бид за тэгвэл энэ ойд зориулж ийм кино хийх юм байна гэж. Юм нь ер нь давхцсан. За. Тэгээд энэ хил хамгаалах ерөнхий газар командлагч бол та нар энэ киног хийхдээ яг тэр тулгаралт болсон тэр газар нь хийх хэрэгтэй. Тэгжээж тий. Орой гэж яриад байгаа шүү дээ. Тий. Өндөрлөг байтгийн тий тулгаралт тэр бүдүүн харгаатын тулгаралт болсон. Яг тэр газар орон нутагт ноч бид нар энэ талаас тусал дэмжинэ гэж. Тэр яг хилийн тусгай оройнд бид нар зураг авна гэдэг чинь хилийнхний зөвшөөрлөгөө бол болохгүй шүү дээ. Юу юм тийм шүү. Тий. Тийм сайхан нөхцөлийг бүрдүүлж өгсөн. Хил хамгаалах ерөнхий газар. Фантастик продакшн залуучуудаа та ингээд хоёр дахь томоохон бүтээлийг хийж гэж би ойлгож байна зү. Тий. Тэгэхээр нэг үзэгчдийн нэг шүүмжил байсан. За машинаас нэг дээр бол яг энэ фантастик продакшны залуучууд бас гоё дүр бүтээгээд дорноо бас сайхан үзэгчдэд хүрсэн ийм дүрүүдийг гаргаж өгч чадсан. Тэгсэн чинь машинаас хоёр гарлаа. Төслийн өрөөнд байтаг богд явлаа. Нөгөө нэг 60-д онд Улаанбаатар 70-д онд Улаанбаатарын дархны тавьд нэг яваад байсан нөхдүүд 40-д онд яг тэр чигээр явж байна. Энэ жүжигчдийн багийг сольж болоогүй мó гэдэг. Юм ярьж л. Тухайлбал нөгөө нэг жүжигч одоо ирнэ шүү дээ. Одоо ир дахиад дурлдаг. Хэсэг гардаг шүү дээ. Өмнө нь бол нөгөө нэг бас ангийнхаа совлогч бүсгүүдтэй бас сэтгэлтэй болдог. Тэгсэн чинь энэ удаад нутгийн бүсгүүдэд сэтгэлтэй болдог. Энэ ямар учиртай юм бэ? За. Ер фантастик продакшн та өдөр энэ киног ихний машинуусыг хийсэн. Хоёр дахь нь бас ингээ үргэлжлээд өөр сэдвтэй учраас бид нэр энэ залуучуудыг л төссөн. Тэрнээс л бид ийм асуудал энэ бол уран бүтээл шүү дээ. Жүжигчид нэг сэдвээр нэг цэргийн тухай сэдвээр олон дөрүүд бүтээсэн олон янзын жүжигчид байдаг шүү дээ. Тийм тэрний л адил. Тэрнээс л одоо жүжигчид үзэгчид ингээд хүлээд авчих вэ, ингэчих вэ гэсэн тийм эмзэгэл бид нар ерөөсөө байхгүй. Уран бүтээл рүүгээд анхаардаг гэсэн. Тий. За өмнөх гарсан бүтээл бол энэ дүртэй байсан ч ямар хаахгүй. Энэ дээрээ өөрийнх нь дүрийг гаргаад яв. Тий. Тийм юм да. Тэгээд фантастикийн залуучууд бол их ирч хүчтэй бусдыг үгүй гэж байгаа юм биш ер нь. Гар нийлж ажиллаад бид нар бас санаа санаагаа ойлголцоод ингэсэн улсууд. Тийм учраас энэ хүмүүсийг эргэж хоёрд нь авсан байхгүй. Тийм учраас. Энд дээр бас нэг юм юу л байна л да. Манд энэ суу. За баярлалаа. Байтаг бог гэдэг кино өөрөө ингээд бас үзэгчдүүд нэлээд бас юу гэдэг ерөнхийдөө бол ам сайтай нэг кино гарснаас хойш бол. Тэгвэл 3 яах вэ? Машинууд 3. Хаана очих вэ? 3 гэж юу? 3 бас одоо 3 нь хийж л таарна шүү дээ. 3 нь бол яач ч болно. Ямар ч сэдв байж болно. Тий. Өнгөрсөн Монголын түүх ариун сайхан баялаг түүхтэй шүү дээ. Та ямар ч сэдв байж болно гэж хэлж байна. Тэгэхээр Батлан салбараас өөр байж болно. Болно шүү дээ. Тий. Олны дунд яригдсан. Тий. Гомон зэрэгдэг. Тий. Нууцлагдсан ч юм уу эсвэл үнэн худал мэддэхгүй тийм сэдвүүд бол зөндөө байдаг шүү дээ. Тий. Тэг кинон дээр бас харж байхад тэр нэг хилийн урд хил одоо хятадын талд гэх юм уу да Шинжаа уугрын талд. Тэр зүгт нэлээд нэг хот тосготыг бас харуулсан нэг тийм хэсгүүд бас яваад байсан. Команданы бас сэргийн штаб байрлаж байгаа хэсэг гараад байсан. Энэ зургийг авалтыг хаана хийсэн бэ? Урд хийсэн баг гэж зарим хүмүүс ярьдаг. Энийг ба штэ ховдын үеийнч болгон сумуудад бид нар зураг авсан. За. Тий. Үгүй сумын төв дээр. Тий. Бид нар чин кино хийхдээ бас тухайн газар орон нутаг байгаль газар орон нутаг бол яг өөр мөц үүдэг. Тэр тундаа
За тэр дундаа би чамд энэ хоол гэж. Оо за. Тэр дундаа ховдын байгаль бол илүү их юу шүү дээ. Өнгөлөг их сонин өөрмөц байдаг. Энэ дэр манай киноны ерөнхий зураач Батчаргал гэж одоо мундаг хүн байна да. Одоо манай киноны уран бүтээлчд бүгд мэднэ. Энэ хүн манай ерөнхий зураачаар ажилласан. Энэ хүн бол түүхэн сэдвтэ энэ түүхэн киноны зураачаар ажиллаж маш их туршлагатай ийм залуу байдаг шүү дээ. Энэ Батчаргал маань кинон дээр маш нууц нэг дээр ч ажилласан, ингээ хоёр дээр ч ажиллалаа. Тэгээ энэ хүний л одоо авиас хөдөлмөрлөлтийн дээр харагдаж байгаа киноны зураач ажил. Тэр бол үзэгчд бол маш гоё хийсэн байлаа. Энэ манай Монголд бол энийг аваагүй байна. Тэгээ би энэ дэр нэг зүйл бодсон л тоо. Маа одоо энэ кино урлаг өөрөө нь үйлдвэрлэл байхгүй болсон юм биш үү? Дээр үуч бол кино үйлдвэр гэдэг зүйл яхад нөгөө павильон засаач гэдэг юм уу? Тухайн орчны бүтээлээр ингэ явдаг ус. Одоо гарч байгаа шинэ уран бүтээлүүд сайн бүтээл гарч байгаа л да. Гэхдээ тэднийг үүсгэж байгаа юм биш бас тийм ээ. Яг орчиндөө таарсан кино гэдэг нөгөө хуучин баахаа болцсон орчныг ерөөсө бүрдүүлэх гэж нэг тийм хичээхэ болцсон болов уу гэж. Ийм дүр зураг харагдаад байна. Тийм ш хамгийн хэцүү юм чинь Монгол кино хөгжихэд бас их болохгүй байгаа юм юу гэвэл павильон гэж юм байна те. Павильон. Киноны павильон гэж юм байна. Монгол хуучны Монгол кино үйлдвэрийн том павильон байна. Тэнд байж байна. Тэгэхэд тэр тэнд ажиллах нөхцөлийг бүрдүүлж өгөхгүй. Тэрнийг одоо мэддэг эрх мэдэл бүхий одоо хүмүүс бол киночдын тэр юу бүрдүүлж өгөхгүй байна. Орчныг нь асар их мөнгө яачаад нэхээ суудчихдаг. Ийм юм дээр кино уран бүтээлчд яаж орж ажиллах юм? Тийм их мөнгө, асар их мөнгөн дээр. Тэгээ энэ чинь кино урлагийг чи улс ямар харж үздэг вэ ш тийм ээ. Тэгэхээр зэрэг айл болох л хичнээн бид нар 2000 км газар явж зураг авсан гэхэд тийш оч тэнд болгоны сумын нэг жижигхэн гудамжийг нэг 50 60 м хэмжээний тийм гудамжийг бид нэр сонгож явж тэнд юу хийсэн. Зүгээр энд Монгол кино үйлдвэрийн павильонд зураг авбал болох байсан. Тэнд янзын гоё декораци хийж бол манай зураач нар мэргэжлийн хүмүүс бол. Тэгтэл биднэрт тэр нэхэж байгаа мөнгөний мөнгө байхгүй болсод бид нар чинь яах вэ? Тэгэл натур тэнд л очиж байгаа шүү дээ. Кино үйлдвэрийн тэр төлбөр нь тийм өндөр байдаг юм. Өдрөөр явах юм уу цагаар явах. Замраг уу? Тэр тэр чи одоо тэр чинь уг нь Монголын кино урлагийг дэмжихийн тулд тэр чинь байх хэрэгтэй. Тийм шүү дээ. Тэнд чи одоо гэрлийн техник байна, юу байна одоо бүх юм зориултаараа ингэ байж байгаа. Тэнд одоо тэгээд өөр юм л яадаг юм шиг лээ телевизийн одоо нэг өөр тайз засаад одоо нэг шоуны тайз ч юм уу тийм хийж л яадаг юм шиг лээ. Энийг бас манай нөхдөөс бодох хэрэгтэй баг тийм үү? Бодох хэрэгтэй шүү дээ тий. Байтал богд дээр хоол амттай та өөрөө үз. Янз юм байна энэ чинь. Тэр нөө яриндаа халаад хоолоо чамсаа марцсан байна гэдэг шиг. Жохон шүүрхий байсан ч жохон төлцсөн юм. Тэгээд байтал богд дээр нэг бас нэг харагдсан нэг зүйл байгаа даа л да. Турхан орон нутгийн түүх газар орныг бас аягүй гоё харуулсан. Тэр талаасаа бас нэг ихтэй ингээд нэг алтан багтаалаар хэлчихсэн шүү дээ. Тэрийн зэргийг нэгээд яхад та өөр яг энэ тохиолдолтой ер нь хэр удаа хугацаанд ноцолцсон зурлалцсан гэж ярьдаг шээ. Би 16 оноос зохиол бичсэн. Би анх удаага зохиол бичиж байгаа шүү дээ. Тий. Өмнө та чинь 10-аад киноны найруулагчаар явсан байсан. Би нэг Юрий Бат Үлзий гэдэг хүн маань жүжигчин маань бас дан ганц жүжиглэхээс гадна кинон дээр нэлээд ажилладаг хүн. Тэгээд ямар байсан бэ уншсан чинь 10-аад кино гарч ирж байсан шүү дээ. Тий. Урлын төмөр өнтер байсан тий. Тэгээд зохиолоо бичихдээ судалгаа хийсэн л дээ. Баруун хэл хязгаар юм. Тэр хэлийн мөргөлдөөн бодлоо. Дулгаралт байлдаа. Олон хүмүүсийн зохиол бичсэн юмнуудыг уншсан. Хоёр юу байдیں۔ Янз юм байдیں۔ Зарим нь тэр бүдүү аргатын дулгарлалтыг үүсгэсэн, буруутгасан тэр хэдэн баатар хэлжтийг бол тэгсэн гэсэн юм байдیں۔ Би тэрнийг энэ канонд ерөөсөө хүндэг. Тийм бол би бол хизээж байхгүй. Тийм байгаагүй гэж бодож. Энэ хэлжид бол эцээ хүртэл тэмцсээр гал бус. Ийм л хүмүүс. Тэгээд тэр үед тухайн үед бол нутгийн ирэг торгууд
загчин ард түмэн тэнд бол бас их нэрвэгдэж ирсэн. Хэлийн бодлын зөрчилд болж. Мөн 30-д оны ихэнх үед зүүнтний нуглаа завхарлаа гэж улс төрийн байдлаас болж олон монгол иргэд айл өрхөөрөө хотлоороо ингэж урагшаа нүүж ийсэн. Хил давж нүүж ийсэн. Энийг жоохон оруулах. Одоо тэр нутгийн бас ард иргэдийн бас дээрэм тануулд өртөж ийсэн. Энэ бүх юмнуудыг оруулах гэж би бас нэг зохиолдоо ингэж ажилласан. Ганцхан энэ хэдийн тулгаралт биш. Тэр үеийн орчин тойрны бас юу болж ийсэн гэдгийг. Тэгээд нөгөө талаар тэр үед манай Монголын тагнуулын байгууллага маш сайн ажиллаж ийсэн. Ялангуяа одоо гэрэл чулуунгай байна, одоо Сагдай байна, Улсынбаатар, Бадан байна, Чулуудай гэдэг олон сайхан тагнуулчид бол тэр бараг үйл ажиллагаар дээр бол тагнуулын үйл ажиллагаа маш сайн. Танд бол насаа тагнуулаад насан гэдсэн тийм. Тий, насан. Тэр тагнуулаад. Тий, ийм мундаг чимээгүй их орончдын дүрийг би зүгээр комендант штабт ажиллаж байгаа штабын Монголын тагнуулаар уран сайхны дүр болгож гаргаж ирсэн. Тэгээ ийм л юм байна. Тэгээ энэ үед бол бүдүү харгат бол коменданы тэр 100 гаруй цэрэг бол яалтчгүй орж ирсэн байдаг. Тэрэн дээр бол Оспан бол тустай. Оспан амбиг асууж одоо түрүүн бас хэлдэгсэн шүүмжил дээр яваад байсан. Энэ түүх гуйлцсан юм шиг байна гэх. Энд чинь ерөөсөө тэр хилч чинь комендануудтай биш оспануудтай байлдсан штэ гэж яриад байсан. Оспануудтай ч байлдчихсэн. Оспануудтай ч тэмцэлдчихсэн. Оспанууд ч хэллийг маш их зөрчиж бодлон гаргаж ирсэн. Тэр үеийн Оспаны бол Дорнод Туркестан гэж нэг улс байгуулсан. Тэгээд тэр нэг улсыг байгуулад. Тий, бүгд найрамдах улс бүр байгуулсан байдаг. Тий. Тэгээд тэрийн одоо хятадын Жанкашигийн коменданыхан очиж засгийн газрыг унгаж тэгээд эндээс Оспан одоо өөрөө цэрэг зүгөө авч зүхтаж, хятадуудаас зүхтаж, хятадуудтай байлдаж тэгж Монголынхаа хил рүү орж ирж заримдаа дээрэм тонуул хийж одоо тэгээд бүсын юм болж исэн. Нутаг оронгүй Оспан ч тэгдэг байсан. Тийм үе бол байсан, тэр үед бол байсан. Тэрнийг би бол хиндэ дээр мэднэ. Тий. Тэгтэл энэ кино бол зөвхөн бүдүү харгаатад болсон тулгаралт юм аа. 7 сарын 8-нд болсон тулгаралтаа. Энийг одоо би баримт кино хийх гээгүй. Баруун хил хязгаарын тухай тэр олон жил болсон үйл явдлын тухай би кино хийгээгүй. Би зөвхөн 7 сарын 8-нд болсон тэр тулгарлалтын тухай бичсэн. Тий. Тий. Тэр зэрэг одоо тэр Оспанууд байсан одоо энэ түүх одоо гуйлдаа гэж байгаа энэ мундаг түүхчтэй. Тэд нэр та нар одоо тэрнийг өөрсдөө бас сайхан ном болгоод ингээд хойч үедээ бас бичиж үлдээх хэрэгтэй. Тэр үед бол олон тулгаралт болсон. Тий. Сайн. Зөвхөн нэг их хэсгийг л. Тийм, би бол зөвхөн нэг их хэсгийг авсан. Би бол зүгээр уран бүтээлч хүн шүү дээ. Би түүхч биш. Тэгвэл уран бүтээл хийхдээ ямар ч уран бүтээлчд тэр түүхийг бол заавал уншиж судалсан байдаг. Би мэдхийн үед бол мэднэ. Оспан бол байсан. Тэгвэл би бол 7 сарын 8-нд болсон бүдүү харгаатын тулгаралт. Энд коменданы цэргүүд орж ирсэн үнэн. Тэгээд канон дээрс гардаг ерөнхийдөө цэрэг их оронч үзлийн тухай бас нэлээд их шингээхийг оролцсон. Тэр нь шууд чухаар харагдчихсэн. Тэр дайчдын хилчтийн одоо гаргаж байгаа байдал. Тэр бас тэр нэг хамгийн гоё хэсэг надад юу санагцгаар айлын ганц хүүг хилийн манад явуулахгүй гэдэг нөхдөд хоорондоо гэдэг ярилцаад атон дээр одоо гаргадаг болсон байсан байна. Тэр зэрэг жишээлбэл яг та ер нь өөрийнхөө зохиол дээр яг аль байдлаас нь илүү гаргуул хүн ойлгох хүрэх байх гэж харж байсан. Ер нь пэлжээг бол тэр дамжигсны сумгийн дарга мэдрэггүй энэ мэддэг байсан юм шиг үлээ. Тэр энэ нэг айл ганц айлын ганц хүүхэд гэдгийг. Ер нь л Монгол ухаан байхгүй юу? Монгол ухаан. Энэ ороо бусгай энэ тулаан байлдаантай энэ үед энэ хүүхэд ялгаж байгаа юм биш л дээ. Ер нь нэг тийм тулхтай тийм сайхан Монгол ухаан. Айлын ганц удам залах ганц хүүг ингээд хил рүү авчиваад ингээд гэдэг тийм биш. Тийм юм түүхэндээ бол байсан билээ. Мадраггүй тэр мэддэг байсан билээ. Тий. Тийм учраас тэр бэлжээ гэдэг хүнийг тэр юутай тавьчихсан байхгүй юу? Хэл өрөх гэж би ойлгодсон шүү дээ. Тэрийг бол та уран сайхны аргаар.
Би болохоор нэг тэрийг болохоор яг Монгол ухаан бас байдаг, бас цэргүүдийн хооронд тийм яриа хөөрөө байсан болов гэж бодож байгаа. Тий. Ерөөсөө л эцэг хүний л ухаан байхгүй. Одоо ер нь манай залуучууд хэр их оронч үзэлтэй гэж таардаг юм. Өөр их оронч ер нь сэтгэл байгаа залуучуудад. Одоо энэ өсөж байгаа хойч үед маань харин энэ үзэл одоо суулгах хэрэгтэй бага наснаас. Биднийг бага нас дунд ангид байхад энэ баруун хилийн заарын тулгуурлалтын тухай, Жигшээбаатарын тухай, Яваанбаатарын тухай сурах хүчтэй байдаг гэсэн. Бид нар тэрнийг уншиж тэдрээр бахархаж тэрэн шиг болох юмсан гэж тэгж хүмүүжсэн. Одоо сурах хүчүүд бол Одоо их оронч гэрлээс Чингис ирдэг. Тэгээ зарим өөрөөр ойлгодог шүү хаа. Залуучууд бол зүгээр хэлбэр төдий нэг марина зураг авахгүй би Монголын одоо Морьтой Монгол гэдэг ч юм уу нэг тийм л байд одоо цаад санаа нь бол уулын зөв. Тэгээд их оронч бай гэвэл хэлэхэд амархан их оронч бай гэвэл өнөөгийн залуучууд адын насах нь л одоо гудамжинд явахтаа ч гэсэн тий замын хөдөлгөөнд орж явахтаа ч гэсэн үйлдэлээр харуулах хэрэгтэй. Хогоо хаях ч юм уу энэ одоо байгаль орчин нэг л их том овоо хайрхнууд гардаг сайхан хямраа сэргэн гэж гардаг. Би ингээд юм харж байгаад чинээ олон муухай юм болгоцсон байна. Чинээ овоогоо хямраа сэргэн гэж өөрсдөө гарчаад тэгээд тэр овооныхаа хямрыг гутаагаад буучж байгаа. Энэ бүхэн чинд их оронч тэрнийг л мэдчих хэрэгтэй байхгүй юу? Их оронч дээрээ заавал хэд дээр ингэх биш. Заавал дээлэмсэд ингэж авах болох биш. Тий. Өөрөөсөө үйлдэлээр таны зөв үйлдэл болон их орныхон төлөө явах хэрэгтэй. Тий штэ. Зөв соёлтой, харилцаатай, замаар гарахтаа гэрлээрээ гарчдаг. Хог хайдаггүй байх. Энэ өөр их орч үйлдэл алдгийн наазахын л тэр байхгүй юу? Тэгэхээр энийгээд ингэ зөрчдөг хэрнээ тэгээд би их орондоо хайртайгээд ингээд зарим нэг өрлөөд байх бас биш л дээ. Тэгээд өнөөдөр бол зөвхөн Монгол одоо хэлийг бол буу барьж ингэж орж ирэхгүй байх гэж би боддتي. Өнөөдөр харин зүгээр дээгүүр өвөртөө буу биш мөнгө өвөртөлж орж ирээл Монголын газар шороог хөдөлтөх хүмүүс их болсон. Энийг л бид нэр өнөөгийн залуучууд сайн ойлгох хэрэгтэй. Сахин түүхч Үлзэбаатаргаа нэг нийтлэл ярьслах дээр бас байсан. Энэ монголчуудын газар шороо одоо энэ байгаа эрхчлөө тусгаар тогтнол чинь яг таны саяны уран бүтээлээр гарсан баатруудын өвөг дээдсэн маань цус махан дээр одоо гიშиж бий болсон энэ газар шороо. Тийм учраас бид нар буу бариад хилээ манахгүй ч гэсэн энэ гадны зөөлөн бодлого гэдэг юмас одоо өөртөө хамгаалж чадах хэрэгтэй. Аяг таны хэлээд байгаа мөнгөнд тодтолдогдаг биш. Тэ? Гадныхны биднийг ямарваа нэгэн байдлаар зөөлөн бодлого гэдэг зүйлээр идэх гээд байдаг. Соёлын довтлогоо идэнэ гэдэг тийм. Ийм зүйлээс бид нар өөрсдөө цэвэрлж хол ойлгох хэрэгтэй гэж ярьсан биз. Тий. Үнэн шүү дээ. Одоо уран бүтээлчд бол ерөөсөө ийм л юмд эмзэглэж явдаг. Би бол энэ тухай зүгээр телевизээр ярих ингээл юм бичих ингээл орилоод авах хинт сонсохгүй. Зүгээр энэ залуучуудын үзэх дуртай урлагаар дамжуулж их орон газар шороо гэж юу юм? Тусгаар тогтнол гэж юу юм? Энийг хамгийн ойрын жишээ болох 70 жилийн өмнө болсон 20 итгэн настай залуучуудын энэ үйл юугаар л үйлдэлээр л биеийн залуучууд кино урлагаар дамжуулж л хүргэж байгаа. Тэр кино бас нэг талаас зорилгоо бас биелүүлж байна гэж хараад байгаа. Тийм шүү дээ. Кино урлаг бол хамгийн хүчтэй зэвсэг. Зэвсэг гэдэг шүү дээ. Нашнуус нэг кино телевизээр гарсан. Хүмүүс их бас янз янзаар л яасан. Ялангуяа цэргийн хүмүүс энэ бол над руу ийм хандлага их өгсөн л дээ. Манай арми одоо мухагаар харууллаа гэж. Диктаторны ойлголоо. Тийм. Гэхдээ яг үндэ энэ бол уран сайхны кино. 60 70-аад оны үед болсон үйл явдлаа сэдвүүлсэн кино. Тэр төмөр очир зохиолч надад тэр тухай бичээд ийм сайхан зохиол авчирсан. Уран бүтээлч хүн энэ дээр хүмүүс яаж хүлээж авах вэ?
Өрхөрөл өөрсдийнхөө тэрнээс бол өнөөдрийн айрамтайгаа ингэж яаж яриад байгаа. Өнөөдөр байгаа юм шиг. Өнөөдөр айрамд одоо ийм байгаа юм шиг. Тэгж ойлгоод байх юм. Тэр их хэцүү. Би одоо тэгээд юу гэж хэлэх вэ одоо хүмүүс тэгтэр зэрэг кино урлал гэдэг маш хүчтэй зэвсэг байгаа ч тийм ээ. Ялч яахгүй тийм. Киноны дөрүүдийн тухай тойлоо жоох эргээд нэг жоох яриа. Дөрөвдөр жишээлбэл Баян гээд нэг одоо галтгооны зэрэг гарч ирсэн. Тэр яг мэрэгжлийн жүжигчийн хүүхэд байгаа. Эсвэл үзэгчдэр бол шууд хэлж байлаа. Энэ нөгөө орон нутгаас авсан хүмүүсийн нэг юм болох гэж ярьсан. Тэр Содогийн залуу байгаа. Энэ юу төгссөн соёл урлагийн их сургуулийг өнгөрсөн авардаг. Мэргэжлийн жүжигч юм байхгүй юу? Тийм өөр хүн. Ер нь орон нутгаас их жүжигчид хэр их авч тоглосон бэ? Ер нь Ховд аймгийн хөгжим драмын театрын жүжигчин гавьяа жүжигчин Шингэд оржихыг бол торгууд өвгөний дүрд авсан. Бусад жижиг дүрүүдийг бас Ховдын театрын жүжигчдийг авч энэ кинонд тоглуулсан байна. Яг нэг хугацаа цэргийн алба хааж байгаа цэргүүд одоо энэ яг хилчдийн дүр төрөнд орсон уу? Багцсан уу? Байтгийн став болон өөр юуны уушгийн став гэдэг ойр хөтөлцөө байсан ставын хилийн цэргүүдээс бид нар юу масса авканд авч олон хэсэгт авч оролцуулсан. Тэд нар бол нэг 5 хоног л зурганд орсон да. Тэгээд эн чинь хилээ хамгаалахгүй болохгүй тийм ээ. Хил байнгын аманаатай басна. Тэгээд энэ бусад олонний хэсгийн дөрүүд бол соёл урлагийн их сургууль, кино урлагийн дээд сургуулийн оюутнууд зуныхаа амралтаар тэнд очиж манай кинонд орсон. Энэ жижиг дөрүүдэд тоглосон. Энэ оюутан оролцсон оюутан залуучууд их сэтгэлтэй залуучууд. Одооны зарим оюутнууд тэр нэг тийм жижигхэн дүр мөр гэвэл баг голох. Хүнийх рүү ханддаг. Тий. За одоо тэрчтэй байдаг. Тэгэхэд энэ кинон дээр нь тэгээгүй тэнд амарч исэн залуучууд бол сайн дураараа өөрсдөө энд оролцож тоглосон. Тэгээ тэнд байхдаа жижигхэн кино тоглохоос олонний хэсэг тоглохоос гадна бусад одоо энэ аж ахуй юм одоо энэ техник кран маран гэдэг тэнд бол туслах ажил энийг бас хамтарч хавсарч хийж исэн. Үнэхээр нэг сэтгэлтэй урлаг сэтгэлтэй энэ оюутнууд гэдэг шал өөр үед. Та тэр үлдсэн 100 гаруй хүн орсон гэдэг. Тэгэхээр уран бүтээл бас мэдээж хэрэг тодорхой хэмжээнд хөрөнгө мөнгө бол өгөхгүй. За нууцш бол энэ киног хийхэд ерөөхдөө маш нууцны 2 дугаар одоо ээлжинд нь хичнээн хэмжээний хөрөнгө зарцуулваа багцаа. За энэ төсөв гаргахад орчилсан төсөв гаргахад бас их өндөр төсөв гарсан л да. Тэгээ энийг одоо гэр бүлийнхээ хамт би бас босгочихсан надаа. Олон бас их өөрсдөө их орнд гэж бид нар үздэг. За тэр л арай их орны тухай ийм өнгөч болов ингээд яаж хамтраад олцчих болов гэсэн хүмүүстэй уулзаа. Тэгээд тэд нар бол өгөөгүй яг үнэ хэлэхэд. Тэгээд харин Хасумяга гэж групп байдаг. Тэр Хасумягагийн хамт олон бид нарт харин буу зэвсэг тэр манимот хүн тэрэг этрийг харин бидэрт сэтгэлээрээ хийж өгсөн шүү. Тий. Тэдний хамт олон би бас далин баярлаа гэж хэлье. Мөн бидний гоминданы готлнуудыг хийж гисэн Батуу Тэрэдин гэдэг манай Бацаахан захиралтай готл үйлдвэрлэдэг готлын компанид тэр залуучууд бидэрт 150 гоминданы готлын бажигийн готлын гоминданы офицеруудын готлын тэрийг бол хийж өгсөн шүү. Энэ бол жинхэнэ их орончтой байхгүй. Ийм сайхан бүтээлд ингэж тус нэмэр оруулна гэдэг. Би энэ хүмүүст маш их баярлаж байна. Мам хөрс гэдэг компани хүмүүс бас биднэрт бас боломжийн ирээр тусалсан тэр холгоос маш их шатхан их зарцуулсан. Тэн дээр бид нэр амин тээж явахад амин там цаанаас өөр барьц алдаж явахад харин шатханаар тусалж их тийм болсон шүү. За тэгээ босод энэ мөнгөтэй хүмүүс ч удлаа байт юм байлээ. Яг үннийг хэлээ. Ховд аймгийн мондог өөрсдөө ч гэсэн хэлдэм билээ. Ховд аймгийн одоо энэ компани том захирлууд тэр бол энэ Монголын эдийн засгийн баг 3/2-ыг атгадаг гэлөө юу гэлээ нэг тийм яриад бид нар бол өстой ингэн гэж байт юм байна лээ. Тэгээ яг яс юм дээр бол
Яваад очдөг. Манай эхнэр битээр ингээд нэг ресторанд бүр 30-ны дүүнд урилга өгөөд хоолндын бэлдээд хүлээхэд харамсалтай нэг ч хүн ирээгүй. Би энийг бол би яах вэ хэлээ. Нэг л залуу ирсэн. Тэр харин их сайхан сэтгэлтэй залуу. Тэгээд үнэхээр энэ бол бодол дүр төрх байхгүй өнөөгийн хүмүүсийн. Улс бол кинонд бол киног бол анхаардгүй. Одоо зүгээр цаашдаа их орончдын тухай ийм сайхан сэдвтэй кино гэхэд их энэ улс маань одоо мөнгө мэддэг улсууд бидрийг бас жоохон тусал дэмжээр. Ерөнхийдөө бол энэ томоохон гүрнүүдийн өвчин бол жишээлбэл хамгийн ойрхон манай урд хойд хоёр хөрш байдаг. Хоёулаа бол кино урдгаа бодлоор дэмждэг. Бүр ингээд улс нь өөрөө одоо нэг хамгийн том дарга нь ерөнхийдөө чинь байлаа гэхэд энэ кино гэж яваад энэ мөнгө заавал өг гэж өгдөг. Ялангуяа улс үндэстнийхээ тэр гавьяаг байгуулсан баатарлаг хүмүүсийн тухай кино хийж байгаа бол бүр төсвийн баг худалчин 100% шахав өгдөг шахав гэсэн юм би сонсч байсан. Манайх бол тэгчмээр байхгүй уг нь. Тийм бол нэг хэдэн уран бүтээлчд нэг сайндаа ч юм шүү. Дуртаадаа хийгээд байгаа юм шиг болчих гээд байдаг. Уг нь чинь хойно үлдэж байгаа манай үр хүүхдэд хэрэгтэй зүйл болчиход байдаг уг нь. Монгол үндэсний дархлааг хадгалах бас нэг юм болчиход байдаг. Энд хөрөнгө оруулж чадахгүй шүү. Харин тий. Одоо тэгэхээр би энэ киног байтаг вогт энэ киног бас эрх мэдэл бүхий хүмүүс үзээсээ өөрсдөө юм бодоосоо. Тэгж л бодож байна. Энэ кино урлаг гэдгийг жоох анхаарах хэрэгтэй шүү. Кино гэдэг чинь маш хүчтэй зэвсэг шүү гэдгийг би дахин энэ эрх мэдэл бүхий хүмүүст анхааруулan хэлье. Энэ ойлгохгүй байна да гэж. Тий, та нар зурагтаар гараад хичнээн их орончдын тухай яриад ингэснээс нэг сайн өшөө сайн кино их орончдын тухай өшөө сайн даацтай кино өшөө сайн олныг хамарсан кино хийгээд ингэхэд бол манай арт түмэн бол ойлгоо шүү нэг. Арай сэрэг штэ. Тий. Харцангуй. Энэ залуучууд цэнэглэгдэн шүү тархин. Их хорн гэж юу юм? Газар шороо гэж юу юм? За фантастик продакшн залуучуудын хувьд бол үндсэндээ 3 томоохон бүтээл сүүлийн жилүүд дараалан гаргачихлаа. Одоо машинууч 1-2-ыг бол жишээлбэл оролцсон. За зүрхний хилэн гэдэг гаргасан. Энэ 3 бүтээлийн ингээд өнгөн дээрээ харахаар ингээд цэрэг дайны ч юм шиг мөртлөө дандаа их оронч нэг үндэсний гэсэн агуулгууд байгаад байгаа юм да. Энэ дээр та энэ залуучуудаа хэр зөвлөдөг вэ? Зүрхний хилэн кинон дээр манай хөө бол өөрөө зохиолыг бичээд найруулагчаар ажилласан. Эдгээр өөрсдөө л яасан. Би тэнд бол оролцоогүй. Энэ залуучуудын л одоо дотор нь буцалсан тэр нэг юм л гарч ирсэн уран бүтээлээр гарч ирсэн. Энэ залуучууд өөрсдөө юу гэж харна уу тэрүүгээр л явсан. Тий. Энэ машинууц байтгүй кинон дээр би харин хүүгээ ерөнхий найруулагчаар хамтарч ажилласан хүүтэйгээ. Манай хүү маань тэгээд нэлээд хэдэн кинон дээр ингээд би дагаад ажилласан учраас би үүдээ бол итгэсэн. Ер нь төрүүлж ургасан чихнээс сүүл дургасан эвэр гэж Монгол ардын сайхан үг байдаг шүү дээ. Тэгээд бас энэ байтаг богд дээр та бас өөрөө бас нэг дүр бүтээгээд авсан байсан. Тэгсэн. Тэслгүй яваад орчуу эсвэл зохиол дээр та за би энийг би өөрөө орно шүү гэж бичсэн нөө. Зохиол бичсэн үн шүү дээ. Тэр зохиолтлын болсон юм аа. Тэр дүрд Гавинданы тэр мотоциклтэй ирдэг тэр дүрд манай Төмөрбаатар гэдэг нэг том биетэй зургийн дарга байгаа. Тэр тоглох байсан. Тэгээд зураг эхлэх юм бас ар гэрт нь ажиглал гараад тэгээд буцааж явсан. Тэгээд тэр хүнд зориулж ховц сунаар бүх юмыг бэлдсэн байсан. Тэгээ ялтгүй яг тэр зураг авахулдаг. Тэгээ би бас бодоод байлаа. За энэ бас нэлээд юутай нөлөөтэй дүр байгаа нэг ганц удаа ороод гарахтаа бас нэг тийм юм хэлэх. Тэгээ ховдын чатраас хүмүүс бас сайн мэдэхгүй ховц таарах хүн ч бас олддгоо. Хот руу яадаг тэндээс нь 2000 км газар нааш ирдэг. Жижигс тас тэгээ манайхан манай хүүнтэй та энд ороо та өөрөө ор. Би хаач оролцсон бэ? Тий ховцсон ч тань таарна. Тэгээ би үгүй гээд би тийм байхгүй ястаа тийм байхгүй. Тэгээ манай зураач Батчаргал хүртэл ерөөсө кино группийн тэр чигээр энэ руу дайрсан л да. Одоо энэ хол газар ирчээ одоо дахиад шөндөөж гэдэг маш хэцүү цаг хугацаа аль.
Тэгээ бас тэрнийгээс бодоо тэгээд nolong хүний шаардлагаар би одоо бараг буу тулгуулж байгаа. Энд хооцын өмсөж орсон доо. Хувц жоохон томцсон байсан уу? Том биетэй залуу байсан. Би одоо нас ихэ жоохон агшаад ах шиг байна шүү дээ. Тэгээ жоохон тэгсэн байж магадгүй. Одоо бас түрүүн хоёул их оронч гэдээ ярьлаа. Таны хувьд бас олон түмэнд бас хөрсөн нэг дүр бол Нанди Эрдэнэ гэх кино гэдэг шүү дээ. Энийг хүмүүс маш их ярьдаг. Нанди Эрдэнэ дээр тэр нэг хадам ээж өнгөрөөд нэг энэ бүгдийг авдаг шүү дээ. Энэ их хүний мос модтой залуу маа гэдэг. Тэгж ярьдаг. Тэгээ одоо яг энэ ярианаас үүдээд хүний мэс чанар юу ямар болсон бэ? Та бас аялал шүү дээ. Их оронч тэгэл чэйж дэлдсэн мөнгөтэйгээ гайхсан хүмүүс олон байдаг юм. Яг үндэ ингэ юм хийе гэхээр тусалж байгаа дэмж байгаа тун цөөхөн байна. Гоо тэ хүний мэс чанар нийгмийн дагаад өөрчлөгддөг юм байна. Гэхдээ нийтээр нь гэж хэлэхэд бас хэцүү нэг олны дотор нэг ганц хоёр нэг тийм нэг өсгөө нэг хуншгүй хүмүүс их байна. Тийм юм чинь л одоо нэг жижигхэн толбчин тэгэл цагааныг тэгэл бараан туулдаг шүү дээ тий. Нийтээр бас тийм мохоо олчоогүй л юм гэж. Гүү. Би бол тэгж хэлэхгүй. Сайхан шүү дээ манай монголчууд Монголын ард хүмүүс сайхан шүү дээ. Ингээ хөдөө гараал ингээл дээр ажиллагаа явах чинь сайхан. Сайхан байгаагаараа байдаг. Энэ иргэнссэн төвлөрсөн энэ газар руу ороод ирэхдээ зэрэг биш бол авчдаг. Яачих бол ижих бол гэдэг нэг хар санаанд давмгаалаад. Тий. Гэцүү. Энэ олон мэдээлэл одоо юу байдیں гадны соёл моёл юу байдیں бүх хэмжээлүүд болсноос үүдээд олон янзын хаашаранчтай хүмүүс их бий болцсон байна. Олон янзын хаашаран авир гаргахаар залуучууд бас их байна. Тэр бол нэг одоо би одоо та одоо нэг хичнээн кинонд найруулж ажиллаж байна. Тэр нэг 10-аад би бол нэг уншиж байхад нэг 12 байсан уу 11 байсан уу? Миний анхны хийсэн кино Зүрхэн шивэн сүг гэж кино байна. Тэгээд ноён шилээд уулын дөмөр нар сарны загвар хайрыг хайрал чиний зүгүүд за нэг 10 дотор л байна да. Би ч 11 гэж тоолоод байсан. Байтгийн бүгдийг орлоод алдсан болов. Тий болоо. Тий. Тэгээд кино ингээд найруулад явахаар бас тухайн цаг үедээ бас юу гэдэг 1990-ад оноос хойш одоо ингээ 2000 он нэлээд бас гарчлаа. Ингээд яхад кинон дээр одоо бид нэр тавас хөрөн мөний тухай яриад. Тэгэхээр тэрнээс өөрөөр бид нар ямар байдлаар хөгжих боломж байна гэж хардаг юм бэ? Кино урлаг уу? Кино урлаг манай энэ залуучууд бол хаач явсан одоо дэлхийн айл том фестивалууд ч гэсэн хүртэл хийсэн бүтээлээрээ өрсөлдөх хэмжээний анхаарал татах хэмжээний кино бүтээд болцсон. Чадна. Авьяас нь байна. Мэдлэг нь байна, чадал нь байна. Ганц болохгүй байгаа юм техник хэрэгсэл, технологи дэд бүтц. Энэ бүхэн л. Тэрээс л манай киноны залуучууд хөгжиж байна. Ундаг штэ. Харин энэ дээр улс л анхаарах хэрэгтэй. Улс л одоо энэ техник хэрэгсэл, технологиг оруулаад ирэх хэрэгтэй штэ. Тэр хэрэгтэй тэр дэлхийн дахин хэрэглэгдээд байгаа тэр юмнуудыг нь оруулж ирээд энэ залуучууд өгөлдөө төрөөс ирж хамаахгүй өгөлдөө. Тийм техник технологиор хийсэн кино Монгол хүний ухаанаар, Монгол хүний найруулагчийн, Монгол жүжигчний тоглосон ийм Монгол ахуйтай ийм кино бол ингээд гадагшаа гаргахад бол хааж гадны хүн бол манай юу бол кино сонирхон. Бид хүн техникдэл баригдаж нэг жоохон гологдох юм. Тий. Бусдаар бол бүх нөөц болцоо байна л гэж. Тий. Тэгээд тийм хэсэг бүлэг хүмүүс байдаг юм шиг үлээ Холливуудын кино үздэг. Тэгээд тэрнтэйгээ яг харьцуулаад байдаг юм шиг байна. Бас хэцүү. Тийм хүмүүс чинь их хэцүү шүү дээ. Тэр одоо Холливуд ч юм бол өөрөө бас асар их өртгөөр кино хийдэг. Бүр улсын төсвөөс хэд давсан төсвөөр кино хийдэг. Тийм газар. Тэгээд тэрийг Монголынхаа нүг цөөхөн бор зүрхээрээ яваа нэг уран бүтээлч хийсэн кинотой харьцуулчаад тэгээд эднэр ингэчлээ гэж ярьдаг. Тэгээ нулимад өгдөө. Тэгээ уран бүтээлч тэгээ сэтгэл рүү усын шүү дээ. Гэцүү штэ. Тэгэхээр зэрэг манай зүгээр кино дагаад аялал жуулчлал хүртэл өгчдөг штэ. Уг нь тийм. Тийм штэ. Киног дагаад хөрөнгө мөнгө орж ирдэг штэ. Энэ техник хэрэгсэл нь бүгдээрээ энд явж хахад гадны ч гэсэн киношд орж ирэл
Зүгээр нэг чамдаантайгаа орж ирээл тэгэл энд киногоо хийчихэд бүх техник хэрэгслэг эндээс хэрэглээд тэгээд энэ газар орнотыг энэ төр хэрэглээд баахан хөрөнгө орчоод хөрөнгө оруулчаал тэгэл явдаг шин. Энийг дагаад аялжуулчлах нэр ирдэг. Манай энэ сая байтгогд кино үзээд гарсан хүмүүс зарим таньдаг мэддэг хүмүүсээр ярьж ирсэн над руу. Очиж үзнэ. Энэ зүүн байтгогтыг очиж үзнэ. Ямар гоё байгальтай газар вэ? Ховдын тэр газар чи ямар гоё газар. Би бас тэр байтг богдыг үзээд байж хаад тэрний өмнөхөн бас нэг нэвтрүүлэг үзчихсэн маань. Тэгсэн чинь энэ Йордан, Египт энэ төр дээр бол энэ Холливуудынхаа очиж кино хийдэг юм байна. Индиан Джонсон хийсэн байдаг юм байна. Тэр нөгөө нэг сүүлд нь хийсэн Мэт Дэймны нөгөө нэг Марс дээр нэг сансрын тухайн кино байдаг. Тэрний зургийг авалтыг Марсын одоо газрын өрсөйг жишээлбэл Йорданд очиж газрын зургийг авсан байдаг. Зураг авалт хийсэн байдаг юм. Тэрийг дагаад нөгөө яг таны хэлээд байгаа нөгөө жуулчд очиод өө энэ чинь тэр кино хийжсэн гэж зураг авах болохын тулд очдог. Тэр орчинд нь яг нэг киноныхын дүрд нь орж ингэ зураг авах гэдэг юм те. Энэ хэлбэр байгаад байна шүү дээ. Тэгэхэд нэг киноны багийг чинь дагаад асар их хэмжээний нөгөө нэг одоо үйлчлэгээний юм бизнес хөгждөг гэж ярьдаг юм. Үнэ. Одоо манай ховдынхан магадгүй байтг богд гарцсан юм чинь болгон сумынхан бас ажил хийх хэрэгтэй байхгүй. Өөрөөсөө те. Ядчил нөгөө дэм буудлын тоог нэмдэг ч юм уу те. Тэгээ байтг богдээ яг бидний зураг авсан газрыг одоо тэнд байгаа ставын хэлийнхэн бол бүгдээрээ мэдж байгаа. Энд байтг богд киноны зургийг авсан гэдэг бүр юунууд бидний яг хэрэгжилж ирсэн юм яг тэр чигээр тэгэл үлдсэн байгаа. Одоо үлдсэн. Тий. Энийг бол маш сайн ажиллах хэрэгтэй. Та санал тавьж одоо уцтал. За нөхдүүдээ надад ингээд юм үзмэр маягаар Солонгост ч бас дэгдэг штэ нэг кино авсан зураг авсан газруудаа ингээд үзүүлдэг жуулчдаг явчихаар юм маршрутанд оруулсан. Тийм бид юм л штэ. Санал тавьвал бас болохгүй болно шүү дээ. Тий шүү дээ. Одоо тэгчээд аваад ирж явааны тэгээ тэр орой дээр дэлбэрээд яадаг тэр орой яг бид нар манай зураач нар тэр хад чулууг ингэж яаж окоп тэр ингэж гаргаж өгсөн байгаа. Тэнд дэлбэрсэн байгаа. Тэнд тоос шороо болсон байгаа. Тийм юмуд бол тэнд бол маш их байгаа. Яг жинхэнэ толгоролт болсон газар нь болохоор тэнд нь гэрэл төшөө босгоцсон байхгүй юу? Аа. 3 нэг юм юутай байдаг шүү дээ тий. Тийм учраас тэнд бид нар зураг авчлахгүй байгаа. Тэгээд тэрний доохон талд бид тэнд бол зөвхөн сонголт зүгээр объект үзсэн. Тэр сайхан хангаад бол нэрээ. Үнэн сайхан. Тэр гол дундуур ингэж толдож байгаа тэр будвар хатын гол гэж ямар гоё гол гэж одоо энэ цэвэр ус биш үү? Тэр цэвэр усны оронд манай залуучууд чинь эндээс шууд утгаж аваад л ерөөсөл цэв хөтөн тов тонголох гэсэн. Тэр уулын байтгийн нуруунаас урсж байгаа тэр сайхан. Тэр гол хичнээн сайхан гол байна. Ингээд яриад байх юм бол бас нэлээд цаг авахаар байна. Тэгээд манай нэвтрүүлгийн цаг бас хомос байгаа учраас энэ үрээд яриад төр өндөрлөе. Дараа та олон уран бүтээлээс уулзах боломжууд бас олдох хаа гэж нас найдаж байна. Тэрээс уран бүтээлээс өндөр амжилт хүсье. За баярлалаа. За намайг тоож ирсэн дэх баярлалаа. Таныг харин манай урилгыг авч хүрэлцэн гэж бас бидэнтэй хамт үүдийн зоог бас барьсан тавьсан бас баярлалаа. За хоолой чи. За тэгээ. За ихэд ингэсгээл ингээд дуусгаад. За тэгээд юм хойж.